дээр өвөрдөө юмнуудыг үзэх байгаа. Энэ бол маш сонирхолтой үздэг. За, одоо энэ рүү оръё. Өртөө ганц минут сонсоод үзээрэй. Үнэгүй BMW машин. 2015 оны 4 сарын 1-нд Нью Зеландд нэг сонин дээр BMW машины зар байж гэнэ. Тэр зар дээр энэ зарыг хараад хамгийн түрүүнд ирсэн хүнд унаж ирсэн машиныг чинь BMW машинаар сольж өгнө гэсэн зар байж. Гэвч энэ зар нийтлэгдсэн өдөр 4 сарын 1-ний өдөр байсан тул энэ заранд итгэх хүн тийм ч их байсангүй. Тэгтэл энэ зарыг харсан Тиана Марш гэх эмэгтэй 4 сарын 1-ний тоглоом байж магадгүй ч тэгсэн ч нэг удаа очиж үзье гэж бодоод найзтайгаа хамт 15 жил болсон хуучин машинаа аваад очсон гэнэ. Тэгээд BMW ажилтнанд тэр зарыг үзүүлтэл гайхмаар зүйл болсон нь цоо шинэ 2000 долларын BMW машины түлхүүрийг өгсөн гэнэ. BMW-ийн зар тоглоом биш, жинхэнэ зар байсан бөгөөд BMW машиных нь ар талын дугаар No Fool буюу тэнэг биш гэнэ. Сайн байцгаана уу? Ердөө ганц. Ердөө ганц минут сонсоод үзээрэй. Цуврал алуурчны гэрт орсон хулгайч. 2018 онд Америк улсын Вашингтонд нэг барилгад хулгай хийхээр орсон хулгайч байсан ба тэр хулгайч нь Рэй Вардлав юм. Тэрээр барилгад орсны дараа утас, удирдлага гэх мэт зүйлсийг хулгайлж хөргөгчнөөс хоол гаргаж иддэг. Тэгээд хулгайлах зүйл нь их байгаагүй тул гадагшаа гарах гэтэл түүний орж ирсэн хаалга эвдэрчихсэн онгойгүй гэнэ. Тэгээд тэр сандарч өөр гарах гарц хайж нэг хайрцагнаас түлхүүр олон тэр түлхүүрээрээ харагдсан хаалгаа онгойлгож ортол тэрээр маш аимшигтай зүйлсийг олж хардаг. Тэрний онгойлгож орсон хаалганы цаана хэн ч харсан айхаар алуурчны аллага үлддэг өрөө байж тэр өрөөнд цуснд будагдсан багаж хэрэгсэл, хүний тасарсан толгой хийчихсэн шил гэх мэт маш аимшигтай зүйлс байж. Тэгээд Рэй Вардлав маш их айж 911 4 удаа залгасныхаа дараа хаалгыг нь хүчээр эвдэж тэр газраас гардаг. Түүнийг гарч ирэхэд цагдаа нар түүнийг барьж хорьсон бөгөөд үнэндээ тэрний хулгай хийсэн газар цуврал алуурчны гэр биш харин escape room буюу тоглоомын газар байдаг. Тэгээд Рэй Вардлавыг өөрийгөө барьж өгсөн илжиг гэж зурагтаар гаргадаг. Ердөө ганц минут сонсоод үзээрэй. Subscribe нь хамгийн хурдан өссөн YouTuber хэн бэ? Энэ бичлэгтээ хамтарсан Mail байт. Хэрвээ та насан турсан бол тайлбар хэсэгт байрлах линкээр бүртгүүлэн Ердөө гэх промог дэвшлэж 100% бонусыг аваарай. За, тэгэхээр хамгийн хурдан subscribe нь өссөн YouTuber гэхээр танд мэдээж Mr Beast бодогдож байгаа байх. 2023 онд гэхэд 99 сая 600 мянган subscribe нэмснийг харахад хэр хурдан subscribe нь нэмэгдсэнийг харж байгаа биз. Тэгээд энэ жил буюу 2024 онд 6 сарын дотор 60 сая subscribe нэмсэн. Нэг сарын дотор 10 сая subscribe нэмсэн гэсэн үг. Үгээр ч зогсохгүй саяхан эндхийн teaser хэсэг давж дэлхийд нэгдүгээрт бичигдэж хамгийн анхны 300 сая subscribe-тай YouTuber болсон. Тэгэхдээ хамгийн хурдан subscribe нэмсэн YouTuber Mr Beast мөн үү гэвэл мэдээж биш. Мөн байсан бол би энэ бичлэгийг юу гэж хэлэх билээ? Хэдхэн хоногийн өмнө Криштиано Роналдо YouTube суваг нээж 22 минутын дотор Silver button, 90 минутын дотор Gold button, 12 цагийн дотор Diamond button авч хамгийн хурдан subscribe нь өссөн Guinness рекордыг эвдэж 4 өдрийн өмнө нээсэн суваг нь 42 сая subscribe хүрч уг амжилтын эзэн болсон.